манай pop бодлого гээд нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийнхаа тухай зочиндоо ингээд товчхон танилцуулахад чивт хоёр өнөөдөр энд байгаа барааг нэг тус сурталчлах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ бараа бүтээгдэхүүний одоо спонсорын үрдэнд манай нэвтрүүлэг одоо хийгддэг. Нөгөө талаас бол энэ нэвтрүүлэг маань юу яахаа телевизээс хасагддаг, фэйсбүүкээр тавигдаж байгаа. Фэйсбүүк ч одоо нэг спонсорлохгүй бол тий. За pop бодлого гээд нэвтрүүлгийн маань гол санаа нь бол улс төрийн бодлогыг pop oil гээд хоёр хуваана гэж үзвэл pop гэдэг маань 3 сая хүнд хэрэгтэй бодлогыг pop бодлого гэж нэрлэе. 30 гэр бүл хэрэгтэйг нь oil бодлого гэж нэрлэе гэвэл бид аль болох pop бодлого гаргаж ирж тавих хэрэгтэй гэж ойлгож байгаа. Яг pop гэдэг тэгэхээр зарим нэг тэр үгийг ч муухай болгоод хэрэглээд сэр агаад муухай юм шиг болгоцсон. Бид бодохдоо улс төрийн бодлого бол pop байх хэвээр. Олон хүнд хэрэгтэй өгөөчтэй байх хэвээр. Шударгаас гэдэг маань өөрөө олон хүндээ тустай дэмтэй тэр улсуудыг одоо Монголын ард түмний 3 сая хүнийг хүнд одоо хэрэгтэй ийм бодлогыг нь л одоо дэмжих хэвээр. Хэрвээ ойли бодлого байх юм бол түүнийг шүүмжлэх хэвээр гэж ойлгож байгаа. Тэгэхээр зочин маань бол одоо нэг pop бодлого яриач гэж ийм хүсдэг. Тэгэхээр та ийм бодлоготой ирсэн баг гэж бодож байна. Тэгэл үзэгчдэд зориулаад бас нэг бэлэг бас бариулах баяртай байна. За бэлэг гэдэг нь нийгмийн асуудлыг бас муу тий нэг факт энэ төр яриад өгвөл бид бас одоо сонирхолтой байх болно. За тэгээ эхлээд юуцсан зочинтойгоо танилцъя да. За намайг Батэрдны Парчин гэдэг Хөвсгөл аймгийн Уугуул Улаанбаатар хотод оюутан болж ирээд суугуул болсон. Одоо Сонгон дүүрэгт уугуул дэрсэн гэсэн үг амьдарч байна. Энэ танаа ивент тэтгэгч тийм шүү дээ. Майлангийн үртэй ногоон цай гэж тураах ногоон цай гэж байгаа. Тэгэхээр тийм байна. Энэ майлангийн гурал гэдэг чинь сүүлийн үед бас хүмүүсийн хэрэгцээнд нэлээд ороод байгаа бүтээгдэхүүн л дээ. Тэр нөө кето мето гэдэг дэглэмүүдэд их тийм үү. Зөө. Тийм бүтээгдэхүүн юм бэлээ. Майлангийн гурал гэж сүүлийн үед нэлээд хэрэглээнд орж байгаа бүтээгдэхүүн. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан танаа хамт олонд бас баярлалаа. Манайх зүүн төвийн холбоо гэдэг юм холбоо байдаг шүү тий. Тийм байлаа. Зүүн төвийн холбоо гэснээс намууд баруун төвийн зүүн төвийн гэдэг. За тэгээд арчлан нам баруун төвийн гэдэг чихтэй болж үзэл баримтлал үзэл санаанд баруун төвтэй гэдгээ зарлалчлаа. Тэрнтэй холбогдуулаад нийгмийн зарим сүлжээнд ч гэсэн одоо юу гэдэг юм зүүн баруун төвөө ялгахгүй зүүн баруун төв байж гэдэг юм уу тийм шүүмжлүүд нэлээд дагуулж ах шиг байлаа. Нийгмийг бид нар ингээд юу гэдэг хүн болгон өнөөдөр улс төр хийж байгаа хүн болгондоо ялангуяа нэг сэдв ингээд яриад байгаа байхгүй. Тэгээ тэр нь бүгдээр асуудлууд тийм ээ. Өнгөрсөн цаг хугацаанд шийдлээ олоогүй асуудлууд байхгүй. Ирээдүйд юу юм бэ гэж ярьж байгаа хүн их цөөхөн байна. Юу нь яах юм? Зүгээр л өнгөрсөн шийдэж чадаагүй асуудлаа өнгөрсөн шийдэж чадаагүй шийдлийг өнөөдрийн асуудал болгоод тэр асуудлыг л хөндөд яриад байгаа байхгүй. Тэгээд тэндээс гарцсан юу юм бол доо гэж бодож байгаа байхгүй. За яагаад ийм ярих болоод байгаа? Яагаад өнөөдөр сайн юм ерөөсөө нэг ч дурсахгүй байгаа? Сайхан юм хүмүүс яагаад амнаас нь урахгүй байгаа? Энд чинь сүүлдээ өөрсдөө амьдарч байгаа 30 жил явсан нийгмийг буруу шахт шиг хандж эхэлж байгаа байхгүй. Арчсан нийгэм буруу юм байна. Социалист нийгмийг үзээгүй хүмүүс нь үзээгүй хүн хүртэл үдсэн байтгаа үзээгүй хүн хүртэл одоо социализм бол сайхан байсан юм байна ч гэдэг юм уу. Социализм гэдэг бол одоо бас эмх замбраатай байсан байна ч гэдэг юм уу. Ингээд иргэн дурсах ийм нийгмийн хандлагууд илрээд байна. За тэгэл нөгөө дараагийн шатанда оронгууд засаглалын
одоо хэлбэрийн асуудал бас яригдаад эхэлж байна. Ерөнхийлөгчийн засаглалтаа байх хэрэгтэй, парламентын засаглалтаа байх хэрэгтэй, хоёр дангамтай байх хэрэгтэй ч гэдэг юм уу тийм ээ. За ингээд засаглал руугаа ороод явчлаа. Нөгөө асуудал шийдэлгүй асуудал чинь шүү дээ. За засаглалаасаа жаахан доошлох ингээд өөр төвшөндөө очих юм бол за аж ахуйн нэгж рүүгээ бууя л да. Төрийн байгууллага руугаа бууя. Төрийн байгууллага руугаа оронгууд юу гэдэг Монгол хүн Монголынхоо төрд зүтгээд ажиллаад цалин авч ивэл тэр сайн хэрэг. Тэрийг данхар бүтц гэж хэлэхгүй байгаа байхгүй. Тэгж хэлэх шаардлагагүй байхгүй. Цалингаа авч ивэл ажлын их баг нь ер нь нэг тийм ач холбогдолтой биш. Харин ч ажил нь тархуу бүтц ихтэй те байвал сайн. Гагцхүү иргэндээ тэр төрийн байгууллага үйлчлэхдээ цомхон бөгөөд одоо юу гэдэг ямар нэгэн явдал ширэгдэлгүй үйлчлэгээ үзүүлэх механизм ажиллаж явах хэрэгтэй. Тэрнээс биш хүн нь олон байж болно, механизм нь цомхон байх хэрэгтэй гэдэг нэг ийм зарчмын асуудал. За тэгээд дахиад нэг төвшин доошлуулъя. За ойлголоо. Иргэн дүүгээ оръё. За иргэн дүүгээ оронгууд нийгмийн үзэн ядсан ард түмэн чинь бүр адаг сүлдээ ямар төвшөнд очих юм бэ гэдэг асуудал. За тэгээд энэ нийгмийн үзэн ядсан гэдэг байгаа нь болохоор чинь ардсан нийгэм буруу байна гэхээсээ илүүтэй арчил хаанаа гажуудч бай гэдгийг бид нар олох хэрэгтэй. Олж тогтоох юм шиг санагдаад. Тэгэхээр шүүл ардсан нийгэм нийгмийн онцлог гэдэг байна. За ардсан нийгэм онцлоогүй гэж хавдар гэдэг юм бол энэ хавдрыг тастай хийчих тий. Тасцсны ард дээр нь яах вэ гэдэг асуудлыг бас бодох хэрэгтэй. Асуудлын мөн чанар яг юунд байгаа гэж бодож байна? Бид нар нийгмийг бүтээхдээ хүнээ бэлдэг. За. Жишээлбэл социалист нийгэм бүтэхдээ одоо юу гэдэг хүмүүсээ эхлээд соёлжуул, өссөнд оруулъя гэдэг ч юм уу тийм соёлын довтлогоо явуулдаг ч юм уу ингэж хүнээ бэлдсэн байна. Тэгээд тэр хүн нь тэр нийгмийн сайн сайхныг хараад сайн сайханд нь одоо ингээд дасч эхэлж штэ. Тэгэхээр юу штэ. Нийгэмдээ орж ирсэн. Тэгээ миний чиний хэлэх гээд байгаа санааг жоохон би өөрөөр ойлгоход асуудал бол хоосон толгоонд байна. Бүтээгч байгаа юмныхаа тухай тий мэдлэггүй байна. Жишээлбэл хүн имэйл хийх гэж байгаа бол имэйлийн тухай, морины тухай зөндөө олон мэдлэгтэй байгаад тэгээд модны тухай ч юм уу тий олон мэдлэгийн дундаас имэйл гэдэг нь бүтэж штэ. Энэтэй адилхан бид нар нийгмийн бүтээгч байгаа бол тэр тухайн хийж бүтээгч байгаа нийгмийн тухай бид нар хэтэрхий мэдлэггүй байна. Хоосон толгойтой байна. Энэ нийгмийг одоо дизайн гэж ярьд юм уу те ингээд зохиох хэвээр хийх хэвээр бүтцийг зохиох хэвээр төрийн хариуцлагатай одоо шатны хүмүүсүүдийнх нь мэдлэг багтчихжээ. Энэ 30 жил магадгүй баг өөр юм хийсэн юм шүү. Өөрөлдөл гэдэг. Тэгэхээр энэ дээр бол яг зүгээр юу л да би нэг юм сонсч байсан байхгүй сонсч байсан юм ярьж. 13 дугаар зуунд Монголын тал нутагт христийн шашин байсан гэдэг байгаа байхгүй дэлгэрсэн байсан. За хэрээдүүд тийм шашинтай байсан, 8 тийм шашинтай байсан гэдэг их ярьдсан байна. Тий. Гэхдээ жинхэнэ христчин хүн ирээд тэрийг хараад энэ христчин шашин биш ээ гэж танихгүй гэсэн юм яриа байд юм байл та. Мөн үү? Танихын арга болсон. Яасан бэ гэдгсэн чинь нөгөөх нь бөө мөргөлтөө нь холилдоод яг ингээд жинхэнэ христчин хүн харах юм бол танихын аргагүй өөр авчиад юм болгоо ийцсэн байсан гэдэг. Гэт тэгээ Монгол эрдэнэ доктор нэг юм ярьд юм. Монгол хүний яриаг сонсчихснаа за ойлголоо гэд нуруугаа өөрөө цаашаа явчихдаг гинэ. Тэгээ цаашаа хараад яг хийхээ нөгөө ойлгосноос шал өөр юм хийсэн байдаг гэд. Тэгээ тэр нь хөрхөн амтан тэр хүний буруу бас биш юм. Ягаад гэвэл шарын шашин гэж бодъё. Шарын шашин Монголд ирсэн 16 дугаар зуунд ч юм уу те. Орж ирэхдээ яг тэр сонгодог утгаар нь юм уу тэр анхны үзэл санаа нь юу байсан юм сайн мэдэхгүй. Тэр утгаараа ер нь яг бүрэн ирсэн юм уу гэдэг тэгэхээр бас хэцүү байхгүй. Яг нэг бол Монголд ирлээ. Заавал хуучин суур мэдлэгтэй нь холилдож орж ирдэг. Хөрсөн дээр бууж ирж ирдэг. Тэр нь хэрвээ тухайн үед бөө мөргөл байсан бол бөө мөргөлтөө холилдож орж ирнэ. Бүдэн нь бол зайшгүй байхгүй. Тэгэхээр за ардчил гэдэг юм 90 онд орж иржээ. Ардчлалын тухайн үед чимд гооч мэдээгүй. Багванд гооч мэдээгүй. Тухайн үеийн дарга нар жасраа гооч ор мэдээгүй л байсан баг. Ухаантай улсууд ухаантал хүмүүс байсан. Гэхдээ өөрөөсөө харамстай ардчлал гэж байна.
Чөлөөт эдийн засаг гэж юу юм те? Бизнес гэж юу юм? Татвар гэж юу юм? Нарийн хариул мөнгө гэж юу юм? Мөнгөний хүү гэж юу юм гэдэг талаар ямар ч ойлголтгүй хүмүүс. Мэдээж одоо юу гэдэг ардчлалын 30 жилийн хугацаанд би бол одоо тэрнээс өмнөх үе мууийг ч юм уу ардчлал бүтсэн түүхийг ч юм уу ярих хэрэгтэй хүн бас биш байхгүй. Яагаад гэвэл би тэр үед ч одоо ямар ардчлалыг бүтээлцээд ах нартаа зэрэгцээд явж исэн биш. Бараг төрж исэн хүүхэд штэ. Тэгэнгүүт зөв одоо ингээд энэ өнцгөөс гэхэд одоо 30 жилийн дараах өнцгөөс ингээд эргээд ах нарынхаа өнгөрсөн цаг хугацааныхаа үйл үйлдлийг харж байхад л зөв ийм санаа бууж байна гэж шүүмжилж байгаа. Шүүмжил нь бол сайнтай муутайгаа хосолж байгаа шүү дээ. Жишээлбэл нөгөө иргэн зүгээ би орцсон явж байсан шүү дээ. Тэгээд хоёлаа яриа тасарчлаа. Иргэн зүгээ орцсон явж байсан. Иргэн хүн иргэдээ бэлдэж чадаагүй байна. Нийгэм нь өөрөө иргэнээ бэлдэж чадаагүй байна гэж ярьж байсан. Яагаад иргэнээ бэлдэж чадаагүй? Иргэн нь яах ёстой байсан бэ гэдэг асуудал ч одоо ингэ үүсч эхэлж байгаа байхгүй. Жишээлбэл тэнд 10 жилийн багш харилцаа хандлагын талаар ярьж байна. 10 жил дотлын сургууль дотроо тийм үү? Гэтэл төр бол иргэнийхээ харилцаа хандлагын тал дээр ч юм уу ямар нэгэн одоо юу гэдэг шийдэл бодлого гарахгүй гэж би харж байгаа. Яг л өнөөдрийн боловсролын системийг харалтаа. Бусад улс орнуудын боловсролын систем түүх уламжлалтайгаа тухайн одоо юу гэдэг бүс нутгийнхаа онцлог шинж чанартайгаа уялджиж боловсролын ийм бодлого гарч ирд юм байна л да. Манайх болохоор чинь төв алгасан бодлогыг Монголд оруулж суйрлуулахдаа зөвхөн одоо юу гэдэг практикийн бишээ онлын төвшөнд суулгаж байгаа юм байна. Практикийн төвшөнд бол тэр нь тусахгүй байгаа юм байна гэж харж байгаа байхгүй. Одоо тэр муулаад байгаа, сайлаад байгаа улс төрчин нарынхаа өнгөрсөн цаг хугацаанд алдаач хийсэн, онооч хийсэн ах нарынхаа бэлдсэн хүмүүсийг цааш нь явуулаад нөгөө нэг тоглолт, нөгөө нэг юмыг нь өргөжлүүлээд авах юм уу? Аль эсвэл цоо шин бүтээгдэхүүн гаргаж ирэх ёстой гэдэг л асуудал. Энэ асуудал баг одоо ч нийгмийн угаасаа захиалга хүлээлт баг болж байгаа шүү дээ. Залуу хүн болгон улс төр ярьсан залуу хүн болгон тэр бүтээгдэхүүн бол биш гэдгийг монголчууд бүгдээрээ мэдж байгаа. Бид нар бүгдээрээ мэдж байгаа. Тэр хүн ямар хүн байх ёстой юм бэ гэвэл жишээлбэл одоо юу гэдэг өнөөдрийн нийгмийг харлуулж байгаа залуучуудаа нэг бодоод үзэх юм бол нөгөө би төвтөө болцсон. Өөрийнхөө эрх ашигыг нэгдүгээр тавьдаг болцсон. Тэгээд тэр эрх ашигтаа орооцолдохороо гарч чаддгүй боолтонд ороод тийм ээ. Сүүлдээ ингээд бүр яг нөгөө нэг өнгөрсөн 30 жилийнхаа түүх рүү буцаад эргэх асуудал болох учраас одоо бид нар сонголтоо зөв хийх ёстой байна гэдэг асуудал руу орж байгаа хэрэг. Тэрнээсээ шүү дээ арчлан нам сайн, ардын нам муу, хувьсгалт нам сайн, бусад нам муу ч гэдэг юм уу. Нам ярихаасаа илүүтэй намуудын гаргаж ирж байгаа бодлогын мөрөө хөтөлбөрийг нь хараад түүний дээр жишээлбэл юу гэдэг арчлан намаас 76 тойрогт нэр дэвших юм бол сайнтайч байгаа, саартайч байгаа гэдгийг хаана хүлээн зөвшөөрөөд за энэ бодлого нь үнэхээр их таалагдж байна гэвэл арай дөнгүүрхэн шиг 50 нэмэх нэгийг нь л дугуйлчих л та. За тэгээд сонголтын дээр очичлаа бид нар тийм. Сонголтын дээр очингууд энэ жилийн сонгуул их адармаатай болно гэж би харж байгаа болвол 6 сард болох юм бол. Коронавирус за нэг хэсэгтээ дарагдахгүй юм шиг байна. За бусад улс орнууд яг вакцины илрүүлж бишээ гаргачлаа гэж байгаа улс орнууд байхгүй байна. Энэ вакцины гаргаж байгаас 1-2 жил зарцуулдаг. Тэгээд энэ нь Америкт бол 9 сараас нааш намчихгүй гэдэг байна шүү дээ. Тэгээд сонгуул боллоо гэхэд одоо бид нар би хүртэл ингээ гадуурынхоос жоохон имиж байгаа. За миний асуудал бол миний ажил төрөл бол яг вэ ингээл ямар нэгэн хэлбэрээр бүтээжил таараа.
гадуур ажил амьдрал гэж гүйж яваад эргээд харсан чинь вирус тэгээд гэртээ орчвол яах вэ? Тэгээ өөр хүүхдэд өгчүүл яах вэ? Би ч өрөө үлдээх гэж л ирсэн байдаг шүү дээ тийм ээ. Гэдэг айдас хүч байгаа учраас би гэрээс гарахыг нэх их хэрмэлцэхгүй байна. За би тэгж байгаа юм чинь улс төрийн ба нийгмийн аягүй идэвхтэй амтан гэж би өөрийгөө бодож байгаа байхгүй. Тэгээ би тэгж байгаа юм чинь идэвхгүй хүмүүс нь гэрээсээ бүр гарах уу? Очиж сонгуул өгөх үү гэдэг асуудал. За тэгээд сонгуулийн ухуулга хийгээд ингээд айл амтнаар яваад иж чадах уу? Тойроод явж байгаа хүмүүс хаалгаа онгоолгоод за гэд сонингийн авах уу те. За тэгээд дээрээс нь тэрий чин дагуулад бодвол нөгөө айлаар явж байгаа хүмүүс нь масктай. Тэгээд айгүй нөгөө нүдэн угаад нүдний шилдэ явах байлгүй. Тэгээд нэг нөгөө намын малгай өмсөх байлгүй. Тэгээд бэлиттэй тэгээд нэг сонингоо айгүй уутанд хийгээд хүмүүс тараах юм уу? Энэ асуудал чи өөрөө айгүй адармаатай болоод байгаа учраас энэ жилийн сонгуулийг нэг тийм бүтэлтэй болно гэж би бодохгүй байна. За хоошлогдвол сайн байна. Хоошлогдохоор бас нэг асуудал байна. Сая улс төрийн бүх төвшөнд яригдлаа. Төсөв тодтох талаар. Төсвөө тодтохгүй гэдгийг хөрөлсөх ерөнхий сайд хэллээ. Энэний ард дээр бол нэг хардлагатай байна. Ямар хардлагатай байгааг бол өнөөдөр жишээлбэл коронавирус гээд иргэдийн амжиргаа, бизнес эрхлэгчдийн одоо амжиргаа бүх төвшөнд адармаатай ийм нөхцөлд Сүхбаатарын талбайг модыг нь буулгаад 3.2 тэрбумаар усан хориглоор барьчаа гэдээ бүр зүтгэжлээ шүү дээ. Тэнд одоо юу гэдэг нийгмийн байгууллагууд эргээд за сошиал орчинд эсэргүүцээд байх тэрийг юусоо хүлээж авахгүй хийх гэдэг шүү. За би бол тэрийг зөв нэг нэр дэвшигчийн юм уу нэг горилгчийнх нь сонгуулийн мөнгөний яван байна да. Тэгээ ямар ч үсэн төсөө тодтохгүй бүтээн байгуулалтаа хийнэ гэдэг чинь тэнд хүн өвчлөг тэнд байшин босчлаа гэдэг 3 сая хүнээс хэрвээ за муугар бодоод ямар нэгэн байдлаар хохиролд хүрлээ гэхэд амьд үлдгэсэд нь тэр байшинда ажиллах юм чинь гэсэн утгын юм ерөнхий сайд маань хэлчихнэ лээ. Тэгээд нэг бөөн одоо хүмүүс сонгуулийн мөнгөө хийх гээд төсөө тодтохгүй энэ зөв нэлээд бүтээн байгуулалт хийх юм байна. За 10 сар орчмын үед жаахан хөдөр ирэхлэнгүүд энэ коронавирус баг дэглэлтэнд дарагдах юм шиг байна. За тэр үеэр орон нутгийн сонгуультайгаа хамт хийнэ гэж зүтгэх байлгүй. Тэр үед одоо юу гэдэг арай харьцангуй тоглолт болох юм байна да гэсэн хардлагатай байна. Зөв. За одоо тэгээд яг гол сэдв рүүгээ бодлого руугаа оръё. Ямар бодлого таны одоо та би авчирав? Бодлого авчрах ч байх те. Бодлого ярих юм бол битэрийн мэдээж цаг дуусахгүй. Зүгээр яг бодлогын нэг pop бодлого байна уу танд те? Pop нэг тийм популист гэж байгаа юм шиг сонсогдоод байна. Pop гэдгийг би таны тайлбарлаж байгаагаар бол ийм далаацтай, хүртээмжтэй, тийм төгөлдөр бодлого. Яг 3 сая хүн болгооч гэж. Тэгээ 3 сая хүн гэх юм олон хүнд хэрэгтэй бодлого байвал яриач л гэсэн үг тий. 30 гэр бүл юм уу цөөхөн хүнд өгөөчтэй бодлого хийгээд байвал наачин ойли бодлого болчин шүү гэд. Би бол одоо энэ Монгол Ардын нам гэх юм уу эсвэл одоо засаг барьж байгаа энэ хүмүүсийн шийдвэрүүд их олон тохиолдолд дандаа ойли бодлого болж ирсэн. Ерөөсөө ингээд нөгөө юу жишээлбэл заа ингээд корона дэглээ гэл тэнгүүд түрээслүүлэгчнүүд мөнгөний өгөө гэл. Нөгөө л хөрөнгөтэй хүмүүсээ л дэмждэг. За бодлогын хүүг багсгая гэл тэнгүүд байж бүтэн сар хүлээлгэж яснаа 1% болгочих чийдэ. Бодлогын хүүг өндөр байлгана гэдэг чинь үндсэндээ банкны компани банкудад те тэр 10% хүүтэй хөрөнгийг өсгөж өгч байгаа байхгүй юу? Улс өмнөөс нь өсгөж өгч. Өөрөөр хэлбэл банкуд бизнесүүдэд дэмжихын оронд Монгол банкнд авчиад мөнгө ингээд тушаагангууд 10% мөнгө нь өсчлээ. Тэгэхээр банкуд юу хийх юм? Банк байрлуулсан мөнгөө Монгол банкнд тушаачаал тэгээд 10% хөрөнгө өсгөл байж байгаа. Энэ мөн л адил жинхэнэ утгаараа бол ойли бодлого байна. Тэгэхээр энэ ойли бодлогоо зогсоогооч ээ. Наад бодлогоо жоохон pop гэдэг юм уу? Жинхэнэ утгаар мөн олон хүнд өгөөчтэй болгооч ээ гэдэг юм ярмаар байгаа юм л да. Тийм. Тэгэхээр яг хэллэгийн өв жоохон муухай байж магадгүй. Гэхдээ
хэрэгтэй бодлого яриач л гэсэн. Шийдэл гаргах төвшөндөө ерөөсөө аль ч цаг үед зөв онш тавьж чадж байгаагүй гай өнөөдөр үргэлжилж байна, үргэлжлэх юм шиг байна. Яагаад би ингэж хэлж байгаа гэхээр сая коронавирус чинь биднэрт их олон зүйлийг ойлгууллаа л да. Жишээлбэл бүхэл бүтэн 3 сая гаруй иргэнтэй улс маскны хэрэглээ байхгүй байсан байна. Маск үйлдвэрлэдэг ганцхан үйлдвэртэйгээ сая л мэдлээ шүү дээ бид нар чинь тийм. За импортын бараа бүтээгдэхүүн, экспортын бараа бүтээгдэхүүний талаар ямар долимог дутмаг ойлголттой байснаа бас сая ухаарж ах шиг байна. Бид нар чинь ер нь эцсийн бүлэгтээ яг ингээ хилээ хаагаад бүтэн 1 жил суух юм уу ямар нэгэн тохиолдол гарах юм бол бид нар ч ер нь нэг махтагаар сууж авах улсууд юм байна шүү дээ. Гурил будаа чинь хэдий газар нь байвч ургах процесс нь юу вэ? Машин техник оролцсон бензин тос тасалдан тий аюу хүнд асуудал ингээ үүсэх юм байна гэдгийг ойлгочлаа. За тэрэн шиг яг нийгмийн аль төвшөнд одоо коронавирустай холбоотойгоор хохирол амсч байна вэ гэдгээ уг нь бол энэ төр засаг маань онцлох ёстой байсан. Өнөөдөр банк бол би бол банкыг бодлогын хувьд 1% болгосноор банк тэнд зээлийн хүүгээ хадгаламжийн хүүгээ хөдөлгөөгүй юм чинь банкнд л ашигтай. Тийм үү? Иргэнд ашиггүй. Банк алдагдал үүрж гэнэ үрээгүй юм байна. За өнөөдөр бензиний үнийг буулгах сураг гарсан боловч буугаагүй байна. Машинууд явж байгаа. Бензиний хийж байгаа. Хэдэн дөрвөө шавхад. За колонкууд ямар ч алдагдал юм байна. Лобби сайта монопол бизнесүүд нь бол ямар ч хохирлгүй явж байгаа юм байна. За ямар төвшөндөө хохиролтой байгаа юм бэ гэсэн чинь яг хуваараа хөдөлмөр эрхэлдэг туризм бизнесүүд нам одоо зогсож штэ. Жишээлбэл тэнд нэг хоолны газар ажиллаж байсан тийм. Хоолны газар ажиллуулж байсан хүний ганц руу хүн орхоо байчлаа. Хохирол авж гэнэ амсж гэнэ. Туризм төлж байгаа. Тэнд нэг юу гэдэг хүн амтнд дуулуулж хурдуулаад караоке ажиллуулж байсан одоо хүн бизнесийн 3-2 сар зогсоочлоо. Тэр хүний амьдралд 2 сар ингээд зогсочлоо ч гэдэг юм. За тэгээд тэр хүмүүсээ яаж дэмжих юм бэ гэдэг асуудлыг ингээд нийгмийн бүх сүлжээнд шаардаад эхэлсэн шүү дээ. Тэгэнгүүт засгийн газар шийдэл гаргаж байна. Ямар шийдэл гаргаж яансан чинь нийгмийн даатгалын шимтгэлийг 3 сар авахгүй. Орлогын албан татварыг 3 сар авахгүй. Өөрчлөний үлээ ямар ч нэг тийм тодорхой юм зарсан 20-оос 30 болгосон байна. Тий 30 болгосон. Маазраад байгаа ч юм шиг. Би бол тэр 2 туггүй санагдав. 10,000-аар биш 10 дахин өсгöd хүүхдийн мөнгө 200 болгоо. Та тэр нэг планыг харсан уу? За. Хэлмээр л байсан л да. Хуваараа нийгмийн даатгалын шимтгэл төлдөг хүмүүс бол энд хамаарахгүй гэсэн байна. Бас уу? Ямар бузар юм бэ за. Тэгсэн чинь нийгмийн энэ онлайн сошиал сүлжээнд ерөөсө буцалчихгүй юу? Үгүй энэ чинь жинхэнэ уг нь бодлого нь хүрэх ёстой хүмүүс чинь тэр хуваараа хөдөлмөр эрхлэгчд байсан юм аа. Тэдний нийгмийн даатгалын шимтгэлийг 3 сар адилхан зогсооч болоогүй юм уу? Даа явчихгүй юу? Тэгсэн оройн ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч нь билүү? Зөвлөх нь ч билүү? Онлайнаар манай сайд буруу мэдээлэл хийсэн байна гэд мессеж бичсэн байлээ. Би тэрийг яг өөрийнхөө цахим хуудас Facebook-аар шеэрлсэн байна. Тэгээ нэг тийм тоглоомын шийдлүүд байна. Одоо нийгмийн бүхэл талын одоо зөв орчин үеийн сайн мэдлэгтэй хүмүүс тавих хаа. Тэгэхээр манай төрийн шийдвэр гаргах төвчний хүмүүс нэг тийм их мэдлэгтэй гэж би бол итгэдэггүй. Яагаад гэвэл аль 90 оноос хойш даргал хийсэн хүмүүс хидийдээ сурч боловсроготой. Нэг боловсроо гүйгүүлсэн бол байхгүй баг. Боловсрсон юм уу эрдэм ном сурсан улсуудынхаа үгийг ямар сонсох шүү дээ. Дандаа л цаашаа хараад тэнд зохиолдог ус үзэж чинь тийм болохоор энэ дээр бол би нэг хүлээлт бол байхгүй байна. Зүгээр өнөөдрийн
одоо зочноос бол гол хүсэж байгаа юм бол танд одоо ямар бодлого байна вэ? Тэр бодлогоо яриач л гэж хүсэж байна. За бодлогыг бол мэдээж нэг хүн гаргахгүй маш олон санааны үндсэн дээр нийлүүлж яж гаргана. Би зүгээр миний хөршгээд нэг төсөл иргэдийн санаачлал да. Иргэдийн санаачлал. За. Тэгээ тэрийг жоохон боловсронгуй болгох гээд жоохон ажиллаж байна. За. Дотроо 2 3 децибелтэй. Ер нь энэ гэр хороолол гэж байх ёстой юу? Гэр хороолол байвал ямар байх ёстой? За тэгээд өнөөдөр чинь гэмтэргийн гаралт ч гэдэг юм уу гэр хороололд их гарч штэ тийм ээ. За. Тэр мөрийг ер нь яаж бууруулах ёстой? Энэ гэр хорооллын асуудал чинь ер нь нэлээд том. За миний өөртөө ямар юу хиймээр байгаа юм? Яг яадаг төсөл юм бэ? За бид нар Хашаанда сайхан амьдралын төсөлтөө хамтын ажиллах бас яриа хөрөнд төрж байгаа. Энэ хүмүүсийн чинь байранд оруулна гэхээсээ илүүтэй хашаа хороог нь тогтчуулах ажил, хашаа хороогоо өөрсдөө тогтчуулах, тэрийг сурталчлах, тэрийг одоо уриалах, тэрэнд сургах, тийм ээ. Ямар шийдлүүд байж болох юм гэдгийг таниулах. Тэрийг таниулах ажил нь бол ямар ч өртөггүй байх ёстой байна гэдэг. За. Дэд бүтцийг нь төр шийддгээрээ шийтгэл ёстой. Дэд бүтцээс нь тэр гэр хороолол бол байшин барих ёстой, барих л ёстой. Гэрээ барих ёстой, барих л ёстой. Хашаага буулгах ёстой, буулгах л ёстой. Ногоон зүлгээ тарих ёстой, тарих л ёстой. Модоо тарих ёстой. Явган замаа тавих ёстой. Яг нэг л асуумаар байна л да. Хашаанд 0 ямар байх ёстой юм бэ? Одоо 0-ын шийдлүүд бол маш соёлтой байх ёстой юм уу? Гадаа гараад явдаг ёстой юм уу? Дулааны асуудлаа яаж шийдэж байгаа юм бэ? Мөн айл олон руу одоо манайхаар пар гэж ярих юм уу да тий? Дулаан пар яг явах юм уу? Тэр хөрөнгө оруулалт нь үнэхээр хэр боломжтой вэ гэж. Орон сууц гэдэг юм чинь хамгийн гол давуу тал нь нэг ингээд дулааны нэг ч юм уу ингээд дэд үлс ингээд татчихвал тэд дотор чинь хэдэн зуун айл тий? Зарим тохиолдолд мянгаар ч юм уу ингээд айлуудыг нэг мөсөн дулаантай, цахилгаантай, бохиртой тэр ингээд шийтгэхээр нэг айлд оногдох дэд үтсийн өртөг зардал хамаагүй хөнгөн тусаад байгаа. Хашаа байшинд болон хашаа одоо гэр оролт гэх юм уу те. Хашаанд оронгуй чи нэг айлд очих дулааны саяны бохирын энэ дэд үтсийн хөрөнгө оруулалт нь хамаагүй өндөр тусаад байгаа учраас орон сууц чинь давуу байдал байгаад байгаа шиг байна л да. Яагаад хүүхэд одоо орон сууцнд амьдрах хэрэгтэй юм бэ? Тоглоод тустай орчинд байх хэрэгтэй юм бэ гэд тэгэхээр одоо үндсэн хуульд заасан байгаа шүү дээ. Хүн болгон одоо эрүүл таатай орчинд ажиллаж амьдарч эрүүл байж эрдэм боловсролтой болох юм боломж нь хангагдсан байх ёстой гэд. Ингээ бодохоор зэрэг хүүхд нэгдүгээр эрүүл чанартай хоол хүнс хэрэглэх ёстой юм байна. Хоёрдугаар хүүхэд одоо эрдэм номоо сурах болцоогоор хангах ёстой юм. Өөрөөр хэлбэл зарим хүүхэд нь гэртээ дулаан орчинд хайтаахан хичээлээ хийгээд интернет орчинд ингээ таатай орчинд өнгөрөөж яхад зарим хүүхэд хинчээд нүүрс юм ус цөөгөө явж иж болохгүй. Энэ бол шудраг бус юм аа. Энэ одоо гарааны гэж ярьд юм хүн бүр ижилт хэрэгштэй үндсэн хэдэн ирэхээр хангагдсан байх ёстой. Тийм учраас орон сууцыг хүн болгонд өгье орон сууцшуулах ажлыг зохион байгуулъя гэж энэ бусад гэдэг юм уу те одоо хөгжилтэй орнууд 50 он, зарим 50 онд, зарим 60 онд, зарим 70 онд те тухайн үеийн эдийн засгийн хөгжлийнхөө юунаас хамаарат өмнө нь бүх одоо ард иргэдэд орон сууцжуулах, таатай орчинд амьдруулах ийм хөдөлгөөн гэдэг юм уу төслүүдийг санаачлахуудыг хийжсэн байт юм байна л л дээ. Тэгэхээр бид ч гэсэндээ одоо энэ магадгүй одоо өмнөх үеийн ч юм уу те энэ одоо орчноос яагаад тэгвэл орон сууцны тэнцүү хөршийн харьцаа байхгүй энэ төр чинь тусдаа асуудал шүү дээ те. Тэгэхээр тийм л учиртай юм гэж би ойлгоод байдیں۔ Тэгэхээр заавал одоо тэр гэр хорооллыг хөөшнөр нь авч үлдэх гээд байх шалтгаан яг юу юм бэ? Байлгүй яах вэ? Энэ бүх гэр хорооллыг орон сууцнд оруулаад нэг ч хашаагүй нэг ч байшин гэргүй болгоноос ойлголт угаасаа байхгүй. Яагаад байхгүй вэ? Тийм боломж харагдаж байна гэж танд. Гүгүн чинь юу хүссэн түүнийг л хийх юм байна өстой тэр ч гэдэг юм бодлого гэдэг чинь тий. Хэрвээ гэр хороол
бодлоос одоо ерөнхийдөө бол татгалзъя. Яагаад гэвэл энэ бол хэтэрхий өндөр өртөгтэй байна. Айл болгон руу те бохир дулааныг ингээд татах гэхээр айл болгонд өндөр өртөгтэй. Магадгүй дэд ус татах мөнгө 100 сая төгрөг болчих магадгүй шүү дээ. Айл болгонд. Тэгж яхаар орон сууцчулсны илүү өгөөжтэй байна ингээд гэх юм бол тэр бодлогоо гаргаад түүний төлөө явах хэрэгтэй байл зү. Тийм. Түүнээс яг гэр хороол байхгүй байж болохгүй гэж зарлж болохгүй юу гэж бодоод байх юм. Социализмын үеч тэр мэдээж гэр хороол байсан. Гэхдээ яхан 3 дугаар хороолыг 10 дугаар хороолыг 1 дугаар хороолыг барьсан. Орон сууцчлуулаад бүгдийн таатай орчинд амьдруулад ингээд үндсэндээ амьдрал орчныг сайн сайхан болгоё гэл би орон сууцыг буруу 90 оноос өмнө ч явж байсан. Цаашлаач явах байл гэдэг. Орон сууцчлуулах нь зөв. Гэхдээ гэр хорооллын хөгжлийг давхар ярих хэрэгтэй асуудал. Гэр хороол гэдэг бол тэр байшиндаа амьдрмаар байгаа айл бол зөвхөн бие дагаад амьдрмаар байгаа айл бол тэр айл амьдраг. Тэрийг яаж ая тухтай амьдрах вэ гэдэг шийдлийг нь аливаа нэгэн төрийн бус байгууллага гарч иж үн төлбөргүйгээр тэрийг сурталчилж таниулж тийм ээ шийдлийг нь ингэж хэлж өгөхгүй бол зөө нэг юм бизнес болгочих бас болохгүй. Яг тэгвэл одоо юу гэдэг тэр айл зөвлөг тарихын тулд нэг компанид мөнгө өгдөг тэр компани нь очиод зөвлөгөөгөө үнэтэй одоо өгдөг ч юм уу. Тэгснийхаа дараа үйлчлэгээгээ бас нэг өртөгтэй өгдөг ч юм уу. Тэр юуг нь хийж өгөх юм бэ? Дэд бүтцийг шийдэж өгөх юм уу? Аль эсвэл одоо тэр юу гэдэг. Одоо та Улаанбаатар хотыг таараад хэр олон мод үржүүлгийн газар мэдэх вэ? Би сайн мэдэхгүй. Ер нь мэддэг хүмүүс байхгүй. Жишээлбэл юу гэдэг. Модыг чинь тэнд тариад ийш нь зөөж авчир суулгадаг штэ тийм үү? Тэр үржүүлгийн газар ямар дэмжлэгтэй. Тэр үржүүлгийн газар олон модтой байгаад тэр мод нь хямд байх юм бол энд тарих боломж байна штэ. Мэдээж тэрийг услан гэдэг одоо дараагийн асуудал болоо явчлаа. Усаа яах юм ч гэдэг юм уу? Дулаанаа яах юм ч гэдэг юм уу? Бусад орнуудын шийдлүүд одоо Монголд хүмүүсийн эрдэмтдийн судлаачдын ярьж байгаа шийдлүүд бас зөндөө олон шийдэл байна. Тэрийг нэг цогц олгож авч хэрэгжүүлэх төрийн өөрийг бодлого багс. Үнэхээр тэр газын хоолой татах юм уу? Альсвал ус дулааны шугамын татаад тийм үү? 10 хашаатаа гудамжныг захаас нь ахуулаад захын айл за нэг 15-аас 20 сая төгрөгийн зээл аваад өөрийнхөө дулаан цэвэр бохир усаа өөрлөгөө татдаг. Дараагийн айл нь тэндээсээ татдаг. Бас зээл авдаг те. Тэрийг нь болохоор төрн нөгөө иргэдтэй май гэж өгөхгүйгээр нөгөө компанид нь танах энэ айлын шугам дулааныг энэ айл руу оруулж өгсөн бол май гэж төрн шийдэж өгдөг ч юм уу. Тэгээд тэр компани нэргээд одоо нэг модоо үржүүлдэг, юугаа ядаг зардал руугаа тэр мөнгө хийдэг ч юм уу. Нэг тиймэрхүү шийдлүүд бас байж болох юм байна. Тэр бодлого руугаа хурдан ороосоо гэж бодож байна. Энэ бол угаасаа ганц миний ч хүсэл биш. Гэр хороолд амьдарч байгаа хүн болгоны хүсэл байгаа бах. Яагаад гэвэл бид нар кинон дээрээс л барууны кинонууд дээрээс л их хардсан шүү дээ. Гадаанаас сайхан зүлгээд арчсан. Хашаа байхгүй тийм ээ. Одоо хашаа байхгүй гэдэг чинь хоёр айлын хоёр нохоо ингээ хоорондоо барьж эдэлцчих гээд байгаа юм шиг л хашаатай шүү дээ. Бид нар чинь амар өндөр хашаатай. Тэр хашааны үр дүн нь юу юм бол би жишээлбэл гайхдаг. Мод илбэг байх үед ч яах вэ? Одоо тэгээд байгаль орчин экологи гэж одоо амтаа болгоо яриаггүй үед бол тэр өндөр хашаанууд модоор хийсэн хашаанууд тэр хашааг харах болгонд битгий хэл хэрэггүй зүгээр нэг хуглаад хайж байгаа чүдэнзийг хүртэл харахаар нэг ихтлийн минь гэсэн нэг юм сэтэл надад л төрд юм. Тэгээ тэр шиг би одоо энэ модон хашаагч гэсэн одоо нэг жаахан татгалзаасаа яах юм бэ? Хулгайч тэртээ тэрнгүү даваад орохоор бол даваал орно шүү дээ. Хэрвээ тэр бүх айл зүлэгтэй байсан бол энэ айлын шороо манах руу, хог нь манах руу хийсч орж ирэхгүй гэдэг нэг юм нэгдүгээр хоёрдугаарт нь харилцаа хандлага гэж би ярилцлагын хин дээр хэлжсэн тийм ээ. Өнөөдөр бид нар чинь ухтаан болвол өөрийнхөө орчин тойрныг цэвэрлждэг, өөрийнхөө хог хаягдлыг кармаалаад хогийн савраа авчиад хийчдэг энэ харилцаа хандлага альсвал нэгэндээ хүндэтгэлтэй хандчдаг. Өнөөдөр одоо соёлын их сургууль төгсөж байгаа хэд хэдэн залуучууд хийгээд байгааг би хараад баярлж байгаа. Уг нь бол энийг бүр зурагт мурагтаар төр сайхан гаргаж өгөөд хүмүүстэй ойлгуулад явах хэрэгтэй байсан байх. Гэвч тэр залуучууд өөрсдөө өөрсдийгөө бүүстлээл тэгэл
хүн амтнд хүрэж байгаа харагдана лээ. Гэр бүлийн хоёр хос нэг гудамд ингээ хэрэлдэж байна л да. Тэр хоёрыг анзаарж байгаа хүн нэг ч алга. Хажуугаар өнгөрөөл явна. Гэр бүлийн хүчирхийллийн асуудал. Энд дээр бол энэ эмгтэй улс төрчдөө бол энэ дөрөв хүлээж аваад ярих хэрэгтэй ч гэдэг юм. За ингээд яриад байвал олон сэдв байна. За тийм ээ тийм. За өнөөдөр их баярлалаа. Үндсэндээ бид нүсийн цаг дуусч байгаа учраас нэвтрүүлэг дуусгая. Өнөөдөр Малингийн үртэй тураах ногоон цай. За байна энэ одоо цайгаа уугаад бүсгүүчүүд маань эрүүл мэнд сайн сайхан гоо үзэсгэлэндээ тэ ингээд анхаараарай гэж хүсэж байна. Малингийн үртэй тураах ногоон цайгаа уугаарай. За өнөөдөр хүрэлцэн ирсэнд их баярлалаа. Тэгэл одоо гэр орооллын амьдрах орчин таатай сайхан байж тэнд байгаа хүмүүсийн маань одоо асуудлууд тийх ч гэсэндээ төр анхаарч бодлого гаргаж шийдэх ёстой. Энэ дээр одоо хаана бодцгоё гэж бодож байна. За төгсгөлд нь хэлэхэд Улаанбаатарын засаг дарга амар сайхан дарга болон Улаанбаатарын иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэг хүсэлт байна. Хүсэлт гэдэгтээ одоо бараг хатуухан шаардлага юм да. Сонгон хайрхан дүүрэг хан уул дүүрэг хоёрыг ингээд нэг алга биш одоо нэг тавцан дээр тавиад үзье. Хан уул дүүргийн хөгжлийг харъя. Хөшгтийн хөндийн онгоцны буудал тийшээ баригдаад буян тухай баригдаад эхлэнгүүт ярамгийн уртлын газар ямар үнцэнд орж тийм ээ. Тэр хавийн хөгжил ямар болов. Тэнд одоо ер нь Улаанбаатарын бараг элит бүс болчиход байна шүү. Сонгон хайрхан дүүргийг харъя. 12, 13, 14, 15, 16, 17, 18 гэсэн 19 гэсэн 7, 8, 43 хороо байдаг баг шүү. Тэрнээс нэг 10-аад нь байшин орол, бус нь тэр хоёрыг гэр орол. Нийслэлийн захиргаа хотын захиргаа Сонгон хайрхан дүүргийн 6 дугаар хороо буюу ханы материалд нүүж очихоор Баттуул даргын үед баха 13 онд иргэдийн хурлаар шийдэгдчихсэн мэт. Тэгээ нүүж амжааг үлдээ. Шаваа тавиад ерөнхийдөө хөрөнгө оруулалтын асуудлаа ярьж ирсэн санагдаад байна. Сүүлд сая 16 оны сонгуулиас хойш одоо энэ бүрдсэн Монгол Ардын намын иргэдийн хурал бүтц. Сонгон хайрхан дүүргээс 9 төлөөлөгч гарсан байт нийслэлийн. Нийтдээ 45 төлөөлөгчийн 20% гэсэн үгтэй бүр. Нийслэлийн 45 төлөөлөгчийн 20% юунаас байна? Сонгон хайрхан дүүргээс. Тэгсэн чинь нөгөө 6 дугаар онд баригдах байсан нийслэлийн захиргааг хаанул дүүрг рүү нөгөө миний яриад байгаа элит хорооллын дунд авчид барьчихж байгаа байхгүй. За ингээд бүр баригдаад сүндэрлэлчлээ. Одоо нүүх асуудал багшгүй. Энэ мэдчлэн тэнэг асуудал байхгүй. Тэнэг шийдэл, ийм тэнэглэлийг бол одоо зогсоогоод тэрийг одоо юу гэдэг эмнэлэг юм уу ямар нэгэн юм болгоод энэ талдаа ахаад нэг одоо тэр хотын захиргаа аваач чаддгүй юм бол одоо тэр талбай урд барих чинь усан ориглоороо ядаж Сонгон хайрхан дүүрэгт аваачид барьчаач. Тэр чинь 90% нь гэр ороолол шүү. Тэр гэр ороололд нэг ялтоох гэрэлтэй одоо хүүхдүүдээ салхилуулах нэгэн газар ч гэсэн хэрэгтэй шүү. Тэнд үнэхээр одоо юу гэдэг нь ялах үетэй ээж, өгшин настай эмээ өвөөнөр маань салхилах газар ч байхгүй шүү. Тэнд нэг хотын өнгө төрхийг чимсэн нэг бүтээн байгуулалт хийгээч. Тийшээ хөгжлийг дуудмаар. Сонгон хайрхан дүүргийнхэн хөгжил өгүүлэгдэд. Хотын соёл өгүүлэгдэд. Тийшээ бол хотын үнэхээр нэг том шийдэл, жинхэнэ бодлого ч тэнд хэрэгтэй байна. Сонгон хайрхан дүүрэг рүү анхаарлаа хандуулаарай гэж хүсмээр байна. Баярлалаа. За баярлалаа баяр та.